Илүү бүтээнчтэй байх 7 энгийн дадал. Хүмүүс ямар нэгэн зүйл цатаарсан шалтгаанаа би анхаарлаа төвлөрүүлж чадахгүй байна гэж тайлбарладаг. Тэд цаг хугацааг маш их дэмий зүйлүүдэд зарцуулчихсан байдаг. Мөн хийж байгаа зүйлийнхээ үр дүнд тийм ч итгэлтэй биш байдаг. Бүр цаашлаад өөрчлөлт хийхийг хүсдэггүй. Тэгэхээр өнөөдөр өндөр бүтээнчтэй байхын тулд нэгдүгээрт үр дүнд хүртлээ ямар ч өршөөлгүй бай. Та юу хийх гэж, юу бүтээх гэж байгаа юм? Ямар үр дүнд хүрэх гэж байгаа юм гэхийн оронд завгүй гэдгүүгээд л байдаг. Ер нь завгүй байна гэдэг залхуурлын өөр нэг хувилбар гэж би боддог. Завгүй л гэж байвал та бүтээлч биш байна л гэсэн үг. Календараа элдвэн ямаар дүүргэснээр үр дүнг бүтээж байна гэсэн үг биш. Яг л ус цалгуулж байгаатай утга нэг. Энэ нь сэлж байна гэсэн үг биш шүү дээ. Битгий өршөө. Битгий асуу. Би юу хийх хэрэгтэй вэ? Яавал сайн хийх вэ? Би яагаад энэ бүгдийг хийж байгаа юм? Энэ тийм чухал юм уу? Би үүнийг залруулж чадах уу? Ямар нэгэн өөрчлөлт гарах болов уу? Хүмүүс анзаарах болов уу? Амьдралт маань эсвэл бизнесийн ашиг орлогод яаж нэмэр болох вэ гэх мэтчлэн хөвөрсөн өрт асуултаар өөрийгөө болох хэрэггүй. Та маш тодорхой бөгөөд өршөөлгүй байх үед үр дүн бий болно. Яат гэж үү? Та илүү бүтээлч байх болно. Юу анзаарч байгаа нь чухал биш, юу хүсэж байгаа, ямар үр дүн хүсэж байна гэдэг нь чухал. 80-20-ийн дүрмийг бий болгоод хэрэгжүүлж үз. Зөвхөн 20% нь л 80% үр дүнд хүрэхэд нөлөөлдөг. Тэгэхээр та байн бай. За би хамгийн чухал 20% хийж байна уу эсвэл 80% цагийг дэмий үрээд байна уу гэх мэтэр бодож эхлэх бах. Үнэндээ бол энэ тийм ч ач холбогдолтой зүйл биш. Хоёрдугаарт, цаг төлөвлөн гэдэг бол өөрийгөө удирдах гэсэн үг юм. Цаг төлөвлөлт бол өөрийгөө удирдах асуудал. Тэрнээс цагийг удирдах тухай биш юм. Өөрийнхөө давуу талуудаа сэтгэл хөдлөлөө удирдах гэсэн үг. Танд болон ажил бизнест чинь хэр олон биелэгдээгүй зорилгоуд байдаг вэ? Та яг юу хийх вэ гэдгийг мэдж байгаа. Яг юу хэрэгтэй байгаа вэ гэдгийг ч мэдж байгаа. Шударга уу? Бид бүгдээрээ цаг хугацаатай. Олон зүгээр л залхуураа суугаад байлгүй хийж эхэл. Цаг төлөвлөлт бол цагийг биш өөрийгөө удирдах уу гэдгийг дахин тань хэлмээр. Гуравдугаарт, дуусгах цаг. Зорилгынхаа төлөө ажиллаж байхдаа би энэ ажлыг хийж дуустал зогсохгүй гэж өөртөө хэлж байна. Хэрвээ та дээд зэргийн бүтээнчтэй байхыг хүсвэл хамгийн бага хугацаанд хамгийн их үр дүнд хүрэх хэрэгтэй. Ажлаа хурдан хийж сурахад суралц. Тэгээд маш хурдан хийж дуусга. Жишээ нь би вебсайтад тавих нийтлэлээ бичнэ гэж суугаад маш олон цагийг өнгөрүүлчихдэг. Харин үүний оронд би нийтлэлээ нэг цагийн дотор бичиж дуусгана гэж хязгаар тогтоож өгсөн. Аливаа зүйлийг тодорхой хугацаанд хийж дуусгасан байхад тархиа тасгалж болно. Тодорхой цагийн хязгаарлалтаас хойш нь татвал юу болох вэ? Та дуусгаж чадахгүй хойшлуулж таарна. Маргаашгийн, нөгөөдрийн, нөгөөдрийн маргаашгийн ингэж хойшлуулсаар дараа дараагийн өдрүүдэд шилцсээр л байна. Ингэж цаг алдахын оронд би өнөөдөр энэ ажлыг дуусгана гэж цагийн хязгаар тавих хэрэгтэй. Эцсийн хугацааг нь тодорхойлж өг. Ингэснээр та нэг өдөрт хүмүүсийн бодсноос ч их ажлыг амжуулах болно. Дөрөвдүгээрт, хийх ажлын чагсаалт. Та өглөө босоод би юу хийх вэ гэж өөрөөсөө хэдэн мянган удаа асууж байсан бах. Өнөөдөр юу хийх вэ? Яагаад үүнийг хийж байгаа юм? Үнэндээ энэ хийх зүйлийн чагсаалтан дээр байгаа зүйлүүдийг хийх шаардлагагүй байсан шүү дээ. Ийм зүйл надад хэрэггүй гэх мэтээр асууж байсан л үсттэй. Баахан юм жагсааж биччихээд цагтаа амжихгүй түүнээсээ болж ууралж бухимдж хүчээр шахуу хийж байгаа би дахиад хэлье. Цаг хугацааг биш өөрийгөө удирдах сур гэж хэлье. 5 дугаард 5 том зүйл. Хэрвээ та гэрийнхэнтэйгээ цагийг өнгөрөөвөл та тэндээс аз жаргал, баяр баясгалын дээдийг авна. Энэ бол гэрийнхэнтэйгээ хамт байсны өгөөж юм. Фитнес дээрээ нэг цаг илүү байвал хүчрэхийг өвчнгүү эрч хүчтэй байх болно. Энэ бол фитнест явсны өгөөж нь. Нилээн хэдэн жилийн өмнө би баахан хийх зүйлсийн чагсаалт гаргадаг байлаа. Шалтгаан нь би өөрийнхөө сул дорой байдлыг хянаж бүх зүйлд боловсрсон төгс хүн байхыг хүссэн.
Миний хийх зүйлсийн дараалал одоогийнхоор бол магадгүй Word-ийн 5 хуудас янз бүрийн зүйлүүд байсан. Тэд нарыг бүгдийг нь хийчихэд дундуур нь зурх бүртээ сайхан мэдрэмж авдаг байлаа. Та хэдэн удаа төлөвлөсөн ажлынхаа ард гарч хаад сайхан мэдрэмж авч исэн бэ? Бас хэдэн удаа над шиг баахан чагсаалт биччихэд түүнийгээ хийж дуусгаад дундуур нь зурж исэн бэ? Нэг жилийн дотор 6 оронтой тоо. Хэрвээ тийм бол энэ бол асуудал шүү. Би хийх зүйлсийн чагсаалт гаргахад байдлаа өөрчилж зарим нэг хүмүүсийн хийдэг аргаас суралцсан. Тэр хүмүүсийн чагсаалт минийхаас асар бүгнээсэн. Харин одоо би 5 том гэж нэрлэгдэх аргыг ашигладаг. Энэ бол та өдөр болгон 5 том зүйлийг хэрэгжүүлнэ гэсэн үг. Том зүйл шүү. Тэр 5 зүйлээ заавал биелүүлэх гэж хичээх хэрэгтэй. 6-дугаарт. Тухайн өдөртөө ажлаа дуусга. Төлөвлөсөн бол дуусга. За яах вэ? Ганцхан удаа гэж хэлээд хичнээн удаа хойшлогдохыг бүү мэд. Тийм учраас та хийхээр төлөвлөсөн л бол эцсийн үүд ард нь гар. 7-дугаарт. Таны үйлдэл зорилготой хүрэхэд чинь нөлөөлж байна уу гэж асуу. Юунд анхаарах ёстой вэ? Миний хүсэж байгаа зүйл рүү ойртож байна уу? Намайг мөнгөтэй болгож байна уу? Гэр бүлд маань ямар ашигтай вэ? Надад аз жаргал өгч байна уу? Намайг баян болгож байна уу гэх мэтчлэнгээр өөрөөсөө асуу. Энэ бол үр бүтээмжтэй байх 7 ангийн дадал байлаа. Танд амжилт хүсье.